За, hello guys. Энэ удаагийн бичлэгээр Rainbow Haki авах гэж байна. Тэгээ солонго хаки. За, тэгээ туслахаар надад туслах байгаа Lucky Guy гэдэг нэг хүн байна. За, тэгээ энэ бол бичлэгтээ эхлэе дөө. Одоо нөгөө нэг юу руу явъя. За, ирсэн. Йоо, будилж ирлээ бүр. Ой, байж айлын яваат. За, байж. За, айлын аваад. За, тэгээ Discord серверд маань ороорой. Йой. Хаана байна тэр нь? Ямар хэцүү юм бэ? Аа, энэ хайж л ирлээ саний юм энийг. Хаана гэдгийг ч мэддэггүй. Харин тийм ээ, одоо баахан quest аваад хийнэ бодлоо. За, stone алах юм байна эхлээд stone чулуу ална. Манай нөгөө нэг тусалж байгаа хүн юу байна гинэ? Нэг pirate нөгөө нэг raid төрөөд тэрийг ална гэднэ. Тэгээд би хүлээж би аймар гацаад лээ бүр. Одоо хүртэл гацсан байна. Ижад эдгээр ажид болохоор бүр гацаад. Йой. Тэ chop ундын гинэ. За. Одоо энэ лов идсэн явж гин. За, шүүх порт дээр ирсэн. Порт. Шууд очиж тэр stone ыг алъя дөө одоо өнгөрс. Бүр өглөө хүртэл явлаа штэ бүр аймар их юм боллоо бүр будилж бүр юу болоод байгааг нь би мэдэхгүй болохоор жамын аймар гацаад байгаа байхгүй манайхан. Тэрийг болгоорой. Одоо тэгээ миний Discord сервер рүү ороорой. Миний YouTube дээр шууд харагдана. За, алсан. Оо, 20 20. За, яв. За, дараагийн даалгавар юу юм бол доо. За, хайдраар бол явах юм байна да. Энэ нийж жагаад будаа багтахгүй маа илүү нэг бууд. Маа дэлгэр. Йой, тэгэхгүй будаа энэ дотор багтахгүй. Цөхийхээр гарч ирэхгүй байх ядаргаатай. Гэтэ урт бичлэг хийгэрээ гэсэн, тэгээд хамаг уртаа хийх гээл үзээлээдэг. Тэгэл аймар жоохон моётой бичлэг болоод байгаа юм аа. За, болсон энэ. Нөгөөх рүү явъя. Ирсэн шүү манайхаан. За. Юу вэ? Kill item аллаа. Окей. Уул нь урт бичлэг хийгээл хэсэг. Тэгэл би урт бичлэг хийх гээл ингээл хичээгээл энтэг. Тэмүүнд яагаад ч юм мэдэхгүй цаанаас урт болохгүй байхгүй. Би ингээд бүр аймар хасаад. Гэтэ яг аймар хасаж байгаа нь тэр ямар ч хэрэггүй хэсэг байгаа байхгүй. Тэгэхээр хасахаас өөр сонголтгүй болоод байгаа байхгүй. Дараа нь яг бүр жоохон гоё юм хийж байгаад бүр урт бичлэг хийнэ. Аймар гацж байгаа шүү минийх. Нэг унгаалаа, юу унгаав? Лей гэж унгаалаа. Окей. За, одоо явъя. Бичлэг хийж байгаа хийж байна. Бичлэг хийж байна. За. Йоо. Хэцүү маань нэрээ портал том байхгүй. За, тэгээ энэ шиг ингээд туслахыг хүсвэл та нараас орж иж болно шүү манайхаан. За, Captain Elephant ална гинэ. Elephant чи энд ойрхон биз дээ. Elephant чи энд штэ. Яг энд штэ. Энэний дараа одоо өөр даалгавар байгаа юм уу эйш. Байхгүй бол сайн л тэр. Гэтэ аймар азаар ингээд нөгөө нэг бүх боссууд нь яг ингээд байгаа байхгүй юу? Тэгэхгүй ингээд бүх босс нь байхгүй байсан бол бас хүлээш төрхийг нь. Аймар азтай бүх босс нь бол бүгдээрээ байсан. Яг очиод харангуут бүгдээрээ байж байсан. За, энэ дээр бол маш аймар гацсан байд юм манайхан. Ижаад энэ хажуугаар нэг хүн намайг алаад зүгээр ингээд босс алж явахад ирснэ. PP гэдэг намайг алаачихгүй ингээд. Тэг ингээд би очиж байжсэн чинь нөгөө нэг аймар халаад ээж цэнгэлээс нь долоо бүр гацаад. Түүнд одоо нэг юм нэг бичиг гараад ирчин. Нөгөө нэг ингээд багтаамжинд дүүрсэн юм мэдэхгүй сонин болоод. Тэнгүүд би яахан одоо тэр буцаа жоохон хөргөж байгаад хүлээгээл жоохон байж байгаа даръя гэж бодоод манай дээр цаанаар зодолдоод манай тэгээ арай гайгүй болцсоогүй нөгөө хүмүүс нь байхгүй болсон. Тэгэхээр би тэгээ очиод боссыг алж байгаа юм да. Йоо үнэн зовлоо бүр. Йоо. Манай нөгөө нэг тусалж байсан хүн айчив та. Нэг мэдэхэд л алга болцсон байх юм. Хайчив, хайчив. Йоо, шүү ирлээ амар. Орооч. Өө, орооч ёо. Одоо энд ирж штэ. Йоо, нэг мэдэхэд лалга болоо буцаа өрөөд ирсэн байх юм. Тэгээ манай Lucky Guy гэдэг нэг хүн маань тусалж байгаа шүү. Та нар бас тусалж болно шүү. Оо, байгаа юм шүү дээ. Oh my god. Beautiful Pirate гэнэ. За, байна уу? Ээ, ашгүй бэ штэ. Аймар азтай биш бас л. Оронгод бүх босс нь байгаа л. За, одоо энийг чи алах гэж тамаа цайд юм да. Яаж яах нэг skill ээр өөрөө холдоод амар болсон. Ээж миний утас нь гацаад нэр аягүй хэцүү. Яг дараа утсаа хийхдээ ингээд дүүрэн бичлэг хийхдээ дүүрэн цэнэгтэй, тэгээ нэг гацахгүй тэгж хиймээр байхгүй. Тэгэхгүй би яг ингээд жоохон цэнэгтэй мөртлөө ингээд халдсан үе дээр нь шууд бичлэг хийгээд тэгээ халаад тэгээ цэнэглээтэй болохоор бүр гацаад байгаа байхгүй юу хүн. Тэгээд ойлгоорой. Тэгээ Discord сервер рүү мөн ороод энэ хүн шиг ингээд тусалж болно шүү. Тэгээд йой 10% болоо. Тэгээ ингээд цэнэггүй үед хийхээр аймар муухай байхгүй ингээд. Яг ингэж л явбал нэг цэнэг дуусч ингэж гарч ирээл. Хайчив та. Нөө. Skill ээр өөр холдоод байгаа байхгүй. Йоо, ашгүй. За, хүмүүсээс comment ирээл. Энэ ихтэй болчих шиг боллоо ш тэ. За, илүү юу өгч юу? Энэ чи юм өгдөг лүү? Эсвэл болцсон уу? Яг аавар өгсөн байгаа даа доош. Ээ, болчих ёо. За, энэ жоохон учрыг нь олдоггүй шүү. Би тэр баристаар очиод яасан чинь харин болохгүй, тэгээд эндээсээ л дараад авчдаг байсан юм байна ингэж дараад. Тэгсэн би бүр шаал өөр юмас аваад бүр шаал буруу эргээ бүр тарихгүй болцсон юм жил баг. За, одоо үзье. Юу аймар биш тэ. Болсон. За, тэгээд ийм байна. Тэгээд Rainbow Hockey авлаа. Зутлан Хаки. Одоо нэг дуусахаас өмнө нэг Gems даръя да. Ашгүй мөнгө маань цугларчлаа. Нэг Gems даръя. За, дарсан. Gravity Rework-аас гаргаж байгаа юм л шүү дээ. За, roll харъя гинэ. Roll нь magma л байлаа да, bro. Сторлж болохгүй нэг сторт чаа бас. За мэ. Йой. За, тэгээ энэ хүрээд бичлэг маань дууслаа. За, тэгээ үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд bye bye.